Таны хариуцж байгаа алба бол нэлээн одоо хүнд хүнд салбарууд байгаа. Ялангуяа онцгой байдлын асуудал. Энэтэй холбоотой одоо та мэдж байгаа, энэ жил баруун аймаг зудын хүнд байдалтай байгаа. Баян-Өлгийн, Ховд, Увс аймагуд. Хэвэг одоо 45 мянгатай хорголзон хэвэг. Пресс 25 хүрсэн байгаа. Энийг одоо үнийн нэмэгдэхээс өмнө одоо арга хэмжээ авах шаардлагатай байгаа. За, гурилын асуудал байгаа. Энэ жил түрүүн бид Баянгороогоор хуралдаад хөдөө аж ахуйн яамны сайдад чиглэлөөгөө засгийн газар хурлаар ороод хэлцэгдсэн. Одоо ингээд их хурлаар батлагдах асуудал байгаа. Бас шийдвэрлэхгүй л одоо хоёрдоо бас энэ хүнд орох гээд байна. Манайхаас сонгогдсон энэ залуу гишүүд түрүүн Попрод засгийн газрын үнэ хил гайлын татварыг чөлөөлчлээ гэсэн, одоо ард иргэд бид нар барьж идэх гэж байна. Тийм учраас энэ дээр нэг онцгой анхаарлаа хандаж ажиллаарай гэдэг хэлье. Нөгөө талаар Цагаан нуурын чөлөөт бүсийн асуудал байгаа. Урд хил гааль боомтын сайд энэ зураг төсвийг гаргуулаад яасан Цагаан нуур боомтыг өргөтгөх асуудал байгаа. Энэ дээр бас онцгой анхаарал хандуулаад 24 цагаар ажиллуулах тал дээр бас анхаарах нү гэдгээ хэлье. За, бензин сая Баян-Өлгийн 130 төгрөг нэмэгдсэн. Сая хилийн санаас хоёрхан газар орж ирдэг мөртлөө 130 төгрөг нэмэгдсэн. Алслагдсан газар 4000 байгаа шүү дээ төлшиж. Энийг одоо шийдвэрлээд ер нь энэ үнэ буулгах талын асуудал дээр бас та анхаарах байх гэж бодож байна. За, бусад одоо асуудал манай гишүүд бас хамтраад хэлэх байх. Тийм учраас энэ асуудал дээр онцгой анхаараад ажиллаарай гэж хэлье. Нөгөө талаар өнөөдрийн төсөв дээр онцгой байдлын байр худалдаа авах гээд тэрбум 408 сая төгрөг тавигдсан байна. Тэр хуучин цагаан юу ногоон нуурын тэжээл аж ахуйн байр байгаа, балгас болчихсон. Энийг уг нь хөдөө аж ахуйн яамны сайдтай ярьж байгаад тэжээлийнээс ногоон нуурт газар тариалан хөгжүүлээд дахиж сэргээх асуудал байсан. Тэгэхдээ онцгой байдлаар сая оруулж байгаа шиг байна. Уг нь 700 хэдэн сая гэж ярьсан, сая өндөр үнээр худалдаж авч байна. Сая 480 саяар. Та газар дээр очоод үзээрэй. Ямар лоббинд орсон мэдэхгүй байна. Тийм учраас энийг цаашдаа тэр онцгой байдлын тэжээл өвс тэжээл бэлтгэх чиглэлээр энийг ашиглавал зүгээр байна гэдэг хэлье. Тэгээд танд ажил амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.